За. Орон нутгийн вакцины чуулгалт түүний дотор стратеги ач холбогдолтой бүс нутгийн вакцины чуулгалтын асуудал бас нэлээд тулгымдсан асуудал байгаамаа. За, орон нутгийн одоо нэгдсэн зохион байгуулалтаар хийх вакцины чуулгалтын ажлаас арай нэг тусад нь наан нь яарвчлан одоо хийх ёстой ийм бүс нутг байгаа. Тухайлах юм бол өмнө говь аймаг гол экспорт юм бүс нутг. Түүний дотор одоо 21 аймагаас хүмүүс ирж очиж байгаа. Хамгийн эрсдэлтэй бүс болох одоо цогц эцсийн сум, за хан богд сум, гурунтис сумын одоо ард иргэдийг вакцины чуулгах ажлыг бол хамгийн түрүүнд хийх шаардлагатай болчиход байгаа. Тэгээ энэ талаар орон нутгаас ирсэн одоо иргэдийн болон орон нутгийн удирдлагуудын хүсэлтийг бол улсын онцгой комисс хургуулсан байгаа. Тэгээ яг тоочны одоо энэ бүс нутгуудыг тусад нь авч үзэх үү? Хэрвээ тусад нь авч үзэхээр бол хэдийнээс эхлээд энэ вакцины чуулгалтын ажлыг бол хийх вэ гэдэг нэг асуулт байна. Тэгээ хоёрт нь бол тэр хилийн бомбтын асуудал одоо экспорт багсантай холбоотойгоор маш олон хүмүүс одоо ажилгүй болсон байна. Олон жолооч нар одоо хүлээлтийн байдалтай байна. Тийм учраас энэ тээвэрлтийг зохион байгуулад одоо эхний ээлжинд энэ цагаан хад энэ нүүр шашиж буулах талбай дээр байгаа одоо 12 сая тонн нүрсээ хамгийн түрүүнд гарах тал дээр одоо арга хэмжээ авч байгаа юу. Үүнийг одоо ногоон бүсээр нь хамгаалтанд аваад ногоон бүсээр нь тэрчгт нь үлдээгээд вакцины чуултын одоо түргэн шуурхай хийгээд ингээд явах хэвээр. Дээрээс нь энэ одоо цаа талтай хатын талтайгаан ер нь одоо ярьж хилцэж тодорхой одоо тусдаа журам гаргаад явах ийм одоо ажлуудыг хийх ийм зайлшгүй шаардлагатай байна. За, мөн одоо дараагийн нэг санал бол энэ хоёр дахь ээлжийн тунгаа одоо хийлгэсэн энэ хүмүүсийг бол жилөөтэй бас орон нутагт одоо зорчуулах энэ одоо асуудлыг мөн Наранбаатар гүм нэмэлт юм минут. Уул уурхайн ажилчдын ээлжийг солих асуудлыг нь одоо дөрвөн шуурхай зохион байгуулахад хоёр дахь тунгаа хийлгэсэн энэ хүмүүсийг одоо PCR шинжилгээ шаардахгүйгээр зорчих нөхцөлийг нь одоо яаралтай бүрдүүлж өгөх шаардлагатай байна. За, мөн одоо улсын онцгой комисс бас одоо хүсэл тавьсан энэ ганц удаа байсан хаварчлалт хүнд байгаа салхи шорон шуурганд өртсөн одоо аймагуд бүс нутаг сумдуудад тодорхой хэмжээний дэмжлэг туслалцаа үзүүлээч гэсэн энэ дээр одоо ямар арга хэмжээ авч байгаа вэ гэсэн за ийм асуултууд байна. За, амар сайхан сайд. За, Наранбаатар гишүүний ирүүлсэн санал бас судалж байгаа. Шийдвэрлэх шатндаа яваа. Нэгдүгээрт, хоёрдугаарт өмнө говь, дорно говь, алтан болон хилийн бүсүүдийг онцгойлон авч үзэж бас шаардлагатай арга хэмжээнүүдийг цаг алдаагүй авч хэрэгжүүлэх. Аймаг хоорондын хөдөлгөөнийг зохицуулахаас эхлээд дотоод зохицуултын ажлууд бас хийгдэж байгаа. Хилийн бомбын халдвар хамгааллын дэглэмийг чангалах улс орны ачаа тээвэрлтийг нэмэгдүүлэх энэ одоо үүднээс бас эрүүл мэндийн сайд, батлан хамгаалахын сайд, уул уурхай хүндэвдрийн сайд, мэрэгжлийн хяналтын газрын дарга, цагдаагийн ерөнхий газрын дарга, за Дорногов өмнө говь аймгийн засаг дарга нарт үүрэг чиглэл өгдөж явж байгаа. Ялангуяа бүгд найрамд хятад улстай хилж байгаа энэ авто замын ууд ханги, за гашуун суха шивээ хүрэн бомбтуудаар уул уурхайн экспортын тээвэрлтэд ажиллаж буй жолооч бас хилийн хяналтын байгууллагуудын албан хаагчдын вакцины 2 дугаар тунг хийх цааш нь үргэлжлүүлээд бүх одоо хүн амд 1 дугаар тунгийн вакцины жуултыг хамруулах ажил бас зохион байгуулагдж байгаа. Засгийн газрын 20 оны 183 дугаар тогтоол байгаа. Үүний дагуу аймгийн хам бүгд сумын нутагт байрлах цагаан адны гайлын хяналтын талбайг бас одоо нарийн сухатын уурхайн бүлэг ордын зэргийг бол халдваргүй юм ногоон бүс болох ажлууд төлөвлөлтийн дагуу хийгдэж явж байгаа. За, ерөнхий сайд бас одоо ойрын хугацаанд тэнд очиж ажиллах, за мөн хятадын талтай хилийн бомбын үйл ажиллагааг хэвэн явуулахтаа яриа хэлцээтэй холбоотой яриа хэлцээрүүд одоо тэргийн яам, элчин сайдын яамдууд, за мөн одоо Өвөр Монголын өртөө засах орны хилийн бомбын бүсийн удирдлагуудтай бас хийгдэж байгаа. А, түүний үр дүнд бас ачаа тээврийн эргэлт харьцангуй бага ч гэсэн нэмэгдэж байгаа. Цааштай ч гэсэн одоо зохих төвшөнд нь хүргэх тал дээр хоёр тал хилцээрүүд